Эцгийн тодотгын асуудлаар сангийн яамныхатаа уулзаж санал солилцсон байна. Монгол улсын 2020 оны улсын төсвийн тодотгыг боловсруулахдаа үндсэн 5 зарчим баримтласныг сангийн яамныхан хэлж байна. Үүнд цар тахлын үед иргэн аж ахуйн нэгжийн дэмжсэн бодлого үргэлжилж иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, экспортыг нэмэгдүүлэх арга хэмжээнүүдийг цаг алдалгүй шуурхай хэрэгжүүлэх, мөн иргэдийн бизнес эрхлэгчдэд үзүүлэх төрийн үйлчилгээ бүх төрлийн тусгай зөвшөөрлийг цахин болгох замаар төрийн үйлчилгээ хүнд сурталгүй шуурхай болгох, хөрөн оруулалтын ажлын гүйцэтгэлтэй уялдуулан санхүүжүүлэх гэсэн 5 үндсэн зарчмыг баримтлахаар болсон юм. Улсын хурлын төсвийн банк орооны дарга жавхлан дэлхийн нийтийг хамрасан COVID-19 цар тахлаас үлсэн сэргийлэх, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулахад 2020 оны төсвийн тодотгол чиглэлийг ёстой сануулсан байна. За мөн төсвийн алдаглыг бууруулах төсөвт байгууллагын урсгал зардлыг нь танаж, төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааны зардал дүн шинжилгээ хийж, ашигтай ажиллагааг нэмэгдүүлэх арга хэмжээг төсвийн тодотгол тусах шаардлагатай талаар тодорхой үүрэг чиглэлийг өгсөн байна. За тэгвэл улсын хурлын ажил бус чуулганаар зээлийн